оролцогч хэрэг хэнийч дэл ажиллагааны аль ч үе шатна өмгүүлэгчөөс хэл зөвлөлцөө авах хэрэгтэй. Өмгүүлэгч нь үйлчлүүлэгчийн хүсэж буй хөл зөвлөлцөөг ямар хэлбэр хэрхэн үзүүлэх талаар хөл зөвлөлцөө үзэг ирээ байгуулах бөгөөд тухайн гэрээг хоёр хувилдаж талууд нэг бүрчлэн нэг хувийг хадгална. Гэрээний нөхцөлийг үйлчлүүлэгчд тайлбарлан танилцуулж сайн дурын үндсэндээр байгуулна. Хөл зөвлөлцөө зөвлөх гэрээнд хоёр талын эрх үүрэг, ажлын хөлс, эхлэх болон дуус хугацаа тодорхой заах бөгөөд уг гэрээнд нэмэлт үйлч оруулах нь бол талууд мөн адил сайн дурын үндсэндээр бичгийн хэлбэр байгуулсан гэрээндээ нэмж бичгээр үлдэнэ.